За 2010 оны 1-р сарын 1-ээс хойш гадаад паспортыг сонгохгүй шинээр олгодог болсноос хойш бол оюуны өмчлөсөн бүртгэлийн ерөнхий газар бол иргэдийн хүлд дарагдсан байна. За өдөрт бол иргэдэд 800 дугаар олгож ажиллаж байгаа боловч за иргэдийнхаа бол очир дараалал дийлэхгүй байна гэсэн мэдээллийг өгч байна. За иргэдийн хувьд бол өглөөний 4 цагаас эхлэн бол гадаад паспортыг авахар энд бол очирлаж байгаа. За нийтдээ улсын нийслэлийн хэмжээнд бол 4-5 цагт гадаад паспортыг шинээр олох захиалга авж байгаа боловч иргэд бол шуурхаа авна гэдэг үднээсээ 100 айлын энэ салбар дээр ирж очир дараалал үүсэх нь нэмэгдсэн байгаа юм аа. 8 гэж хаад ирсэн. Одоо хэдэн үний дараа? Одоо 60 гэдэг чинь 20 үдэ юм байна. Бас өдөр бараг чигчтэн очирч байгаа юм шиг тий. Одоо 62 харсан. Эхний өдрөө л ирж байгаа юм тий. Өнөөдөр 850-д хүрсэн. Өчигдөр ирсэн тий. Өчигдөр одоо дугаар нь дууссан гэдэг юм. Тэгээ өнөөдөр ирж байгаа юм. Усан салбарууд орно явж үзүү нэг цагийн үйлчлэл одоо энэ бичих. Яалтаа гарна энэ. Тэгэхээр их чинь одоо 100 үнэ дараа. Яг 460 үнгээр эзэгт ирсэн. За 7 өнгөрч хата 7:30 минут ч. 7 дэрхэд хичнэ мэтэй байсан. А? Оо амар их мэтэл. Нэлээд салбарууд орно явж үзүү нэг цагийн үйлчлэл. Бусад нэг цагийн үйлчлэлийн салбарууд. Шууд энчээр гээд. Их чинь нөө сонголт олсчаад биш. За Дүнжин гару Мишель Экспо 5 буудлын даргуунд барилга нэгдсэн үйлчлэгээний төвүүдэд 10 хоногт гарах энгийн паспортны захиалга авч байгаа бол 100 айлын оюуны өмч улсын бүртгэлийн газарт 3 хоногт гарах яралтай паспортны захиалга авч байгаа юм. За гэтэл иргэдийн хувьд яралтай гарах паспортыг авах хүсэлтэй байдгаас их хэмжээний очир дараалал бий болоод байгааг хэлж байна. 800 дугаар чи яг нөгөө 6 хоногт маань ажлын цаг дуусна шүү дээ. Тэгээд тэрнээсээ сунж ажиллаж байгаа шин нөгөө дугаараа дуусгах гэж орон хэд хүртэл Орой 6 өнгөртөл ажиллаж байна тий. Өглөө хэд нэгдэг лээ? Өглөө 8:30-аас. Өглөө зарим хүмүүс 4 цаг тэрэд орж ирж байгаа гэж яг үнэ. Тий. Аа. Сонголт авах болсон шиг ингэ нэмэгдчихлээ шүү дээ. Өмнө нь бол зүгээр хэвээ явуулчихсан. Энэ өдөр талхаж байгаа дугаараа цааш нь нэмэх бол ямарч боломж байна? Эндээ бол байхгүй. Хамгийн юу л одоо 800 шүү дээ өдөрт. Тийм. Салбаруудаар нь ялж байгаа. Одоо ингэ хана болгон дээр байгаа нь бос үйлчлэгийн салбараар олгож байгаа гэсэн байгаа. Тийм. Хүн болгонд хэлэхдээ зэрэгтэй хүмүүс дандаа яаралтай гэдэг ийшээ ирдэг аахгүй юу? Тийм. Бана монголчууд чинь голцоол нөгөө цагийн толгочдаг. За олон улсын хилээр зорчиход машинд уншигддаггүй аялын бичвэрэмтийг солих тухай хуваарлаг 2004 онд олон улсын байгууллагаас гарсан байдаг. За манай улс 2010 оноос эхлэн гадаад паспортоо чиптэй машинд уншигддаг болгож шинжлэх ажил яригдж эхэлсэн. За гэхдээ чиптэй болгож шинжлэх шийдвэр бүрэн батлагдаагүй. За харин энэ удаагийн шинжилэн зөвхөн сонголтыг зогсоосон за өмнө нь ашиглаж байсан паспорттой адилхан энгийн паспортыг адилхан төлбөр хураамжтайгаар шинээр олгож байгаа юм а. Банк иргэдэд бол сануулж ирсэн 2018 оны 1 сарын 1-ний өдрөөс одоо аялын баримтчид буюу гадаад одоо үндэсний гадаад паспорт гадаад паспортын сунгалтын үйл ажиллагааг зогсооно гэж одоо мэдээлэл өгчөөсөн. Тиймээс иргэд шин төрлийн паспорт гарсан яралтай авах хэрэгтэй мэтэр буруу ойлгож очир дараалал үүсэхгүй байхыг зөвлөж байгаа юм аа.